Санаачлахаар энэ хүнсний аюулгүй байдлын асуудлыг бол Монголын ард түмэн маш одоо сайн дэмжиж байгаа. За би бол их хурлын гишүүдтэй төлөөлөө Тэнтэй аймгийн 89 багийнхаа 9000 гаруй ард иргэдтэй уулзахад яг баг дээр анхан шатанд байгаа малчин тариаланч ногоочтой уулзахад энэ одоо яригдчихсэн олон асуудлууд энэ тогтоолын хавсралтан дээр бас тусгагдсан байна гэж ингэж бас харж байгаа. Сая Монгол Улсын Ерөнхийлөгч Чинтэй аймагт ажиллаж ногоочтой уулзахад бол энэ ногоочд тариаланчдын хувьд бол энэ хүнсний аюулгүй байдал гэдэг зүйл дээр иргэдч тэр одоо маш их дэмжлэгтэй байгаа. За санхүүжилтийн хувьд бол би 5 жилийн хугацаанд Монгол Улс 1.7 их найт төгрөгийн асуудлыг бол шийдэх боломжтой гэж ингэж харж байгаа. Хэдийгээр одоо Монгол Улс өнөөдөр гэхэд 1.8 их найтын зээлээ төлж чадахгүй бол дефолт зарлах одоо ийм эрсдэл тунд байгаа ч гэлээ гэсэн энэ 5 жилийн хугацаанд бол одоо энэ 1.7 их найтыг бол санхүүжүүлээд явах болцоо төсвийн янз янзын их үүсвэрээс бол гарна гэж ингэж бодож байгаа. За иргэдийн хувьд бол хүлээлт маш өндөр болсон байна. Одоо үнэхээр одоо энэ Монгол Улс хүнсний аюулгүй байдлаа энэ 5 жилийн хугацаанд бүрэн хангаж чадах юм байна гэсэн ийм одоо өндөр хүлээлттэй байгаа. Тэгэхээр гүйцэтгэл бол одоо 5 жилийн дараа бол энэ хүлээлтийг хариулах хэмжээнд одоо байх ёстой гэж ингэж бодож байгаа. За ингээд хэд хэдэн асуулт байгаа. За нэгдүгээр нь Монгол Улсын засгийн газрын шин сэргэлтийн бодлого тусгагдсан дархны арьс ширний үйлдвэрийн явц хэр нь ямар байгаа вэ? Энэ бол одоо бас цааш цаашдаа олон зүйлүүдтэй холбогдноо. Өнөөдөр Монгол Улс 20 сая арьс гаргаад 8-9 саяыг нь ашиглаад 10 гаруй саяыг нь одоо газарт хог болгож хайж байгаа. Дээр нь дайвар бүтээгдэхүүн гээд олон зүйлүүд бас энд хаягдаад ингээд явж байна. Сая одоо би Хэнтэй аймгийн Өмнөлгөр сумын малчид иргэдтэй одоо баг дээр очиод уулзахад 2020 оны арьс ширний урамшуулал 2021 оны ноосны урамшуулал ороог вэ? Энэ хэзээ орох вэ? Одоо 2022 оны ноосны одоо удирдал эхлээд ноос хөндөрөөд одоо ингээд хэрэгжих ажил эхэлж байна. Энэ ингээд бүдүг бадаг байгаад тийш үү гэдэг зүйлийг бас ярьж байна. Хоёрт энэ ногооны урамшуулалтай холбоотой асуудал дээр ногоочд бол сэтгэл дүүрэн байна. Хөдөөжихгүй юмноо сайн арга хэмжээ авч яана гэж ингэж харж байна. За энэ одоо хувьсгалын үр дүнд гэж ярив. Тарих ургуулах зүйлүүд бол тоног төхөөрөмж, хүн хүч олон зүйлүүд ингээд шийдэгдэхээр ургац бол ариун авнаа. За хадгалах зойрны асуудал яригдчихж байгаа. Бас энэ дээр тусцсан байна, сайн байгаа. За борлуулалтаа бид нэр харин яаж хийх вэ гэдгээ бас нэг тодорхой болох хэрэгтэй байна. Одоо Солонгосын жишээ байт юм л. Ногоо тарьжилж чадсан бол төр засаг нь хөнгөлтэй зээл өгчдөг. Тэрийг борлуулалтын дээр огт санаа зовхгүйгээр ургуулах руугаа л гол анхаарлаа хандуулж явцдаг. Үр дүнд нь ногоочт нь мөнгөтэй ард иргэдэн одоо эрүүл ногоо хэрэглээд явдаг. Үнийн өсөлт тэнд гардгүй. Ийм одоо сайн жишээ бас байна. Тэгэхээр энийг одоо Монголынхаа өрсөн дээр буулгаад энэ одоо хүнсний энэ хувьсгалтай холбогдуулаад хийх одоо ямар зүйлүүд бас байгаа вэ гэж ингэж бас хоёр. За гуравт нь л мал эрүүлжүүлэх тогтолцоог одоо 5 жилийн хугацаанд Монгол улс малаа эрүүлжүүлье гэж байна. Үнэхээр одоо эрүүлжүүлэхээс ч өөр аргагүй. Гэхдээ бидэнд бол одоо бас тогтолцоо байгаа. Одоо явж байгаа. Гэхдээ энэ тогтолцоо маань бас тийм ч одоо бас сайн байна уугүй юу гэдэг дээр бас эргэж нэг харах хэрэгтэй баг. Тэгэхээр өнөөдөр улсын хэмжээнд мал эмнэлгийн тасаг дээр гэхэд 674 хүн байхаас 431 хүн байна. 243 оронтой дутуу байна. Эндээс яг давхар зүй буюу малын өвчин гарах үед энийг ингэж хаана, ингэж сэргийлнэ, ингэж хөдөлгөөнийг ингэж зохицуулна гэх яг үүрэгтэй 159 хүн дутуу байна улсын хэмжээнд. Тэгээ энэ бол одоо малын өвчин цаашаа дамжирахад бас нэлээд нөлөөлөд байж магадгүй юм аа. Тэгэхээр энэ биокомпонентын асуудал энэ вакцина ер нь хэзээ хийж эхлэх вэ? Тэр Унгарын засгийн газрын тэр 2009 онд эхэлсэн энэ төсөл хөтөлбөр ер нь яг хэзээ дуусах вэ? Энэ 2 жилийн хугацаанд жилийн хугацаанд 2 удаа тарих энэ том зорилтыг биелүүлэхэд бид дотооддоо вакцингүй байхгүй бол болохгүй гэж ингэж бодож байна. Тэгээ эхлэхээсээ ер нь төгсгөл хүртлээ энэ одоо зогж юм цагаан сайд төрөл. За одоо санал хураалтаа гүшүү чуулганы тахим цуглаараа 18 санал. Өдрөө төвшин асуулт дээр л дархаар ширний цогцлорын үед техник дэнцгийн үндэслэл нэгээ дууссан. За энэ сард багтаагаад бид нэр тоног төхөөрөм захиалгын гэрээгээ байгуулахар хоёр тал ажиллаж байна. Италийн талтаа Италиас одоо тоног төхөөрөмж үйлдвэрлэж оруулж ирэн. За үйлдвэрлэл тоног төхөөрөмжийн үйлдвэрлэлийн хугацаа 9 сар гэж байгаа. За барилгын зураг төслийн ажил нь одоо сонгон шалгуулалт нь зорилготой дууссан. За энэ онд багтаад одоо гүйцэтгэгчийн шалгуулалтад явчих боломжтой гэж харж байгаа. Эх оны 9 сард гэж л одоо энэ оны 9 сард бид нар одоо шавдаад ажиллаа эхлүүлэн газрын асуудал ингээд шийдэгдэх асуудлуудыг тодорхой төвшөнд бэлтгэл ажлыг хангаа явж байгаа. За арьс ширний урамшуулал бол ерөөсөө төсвийн хөдөө аж ахуйн салбарын
сайдын багцсан усан татас урамшууллын хэмжээтэй л холбоотой төсөв мөнгө хөрөлцөхгүй учраас энэ нэг хойш нь шидэт одоо эхний ээлжинд хүнсний аюулгүй байдлын энэ ковидын үед үр тарааны урамшуул энэ асуудлуудаа тэргүй ээлжинд аваа явж байгаа. За мөн одоо хүнсний ногооны урамшуул байна. Цаашдаа бид нар одоо хөдөө аж ахуйн салбарын урамшуул татасын хэмжээг одоо нэмэгдүүлэх чиглэлээр улсын их хурлын төсөв батлах үед одоо гишүүд мөн бас дэмжиж өгөх нь зөв болов уу гэж бодож байна. За ер нь нэгдэлтэй бол одоо яг бид нар үйлдвэрлэлийг нэмэгдүүлээд түүхийд буюу одоо хүнсний ногоод үр дарааны тариалтыг нэмэгдүүлнэ. А нөгөө төлөв түрүүн бид нар бас ярьсан боловсруулах үйлдвэр болон төрийн худалдаа авалтыг дэмжих системүүдийг одоо бид нар илүү тодорхой болгоно. За боловсруулах үйлдвэрүүд зориулсан нэг их найдын зээлийг одоо 3 үе хөтө таваас доош хүчлийн хуцаатаа гаргахаар төлөвлөж байгаа. За энэ бол одоо хүнс үйлдвэрлэгч нарыг буюу хүнсний боловсруулах үйлдвэрүүдийг технологийн хөрөнгө оруулалтын шинжилгээ хийх энэ одоо бий болж байгаа байлгаа боловсруулахад одоо дэмжлэг болох чиглэлээр гаргаж байгаа гэж ойлгож байна. За мал эмнэлгийн үед бол за боловсон хүчний асуудал бол маш хүнд байгаа. Ер нь малын дотоод одоо нэг био бэлтгэлийг үйлдвэрлэх бол бидний энэ 5 жилийн төлөвлөгөө суугаа явчихна. Гэхдээ нэг малын эмчи одоо оногч байгаа малын тоогоор наваад үзвэл бидний хувьд бол маш хүнд байна. Чи нэг малын эмчит 35-аас 40 мянган мал наогч байна. За таны хэлж байгаа саяны тоо баримтууд яг одоо бидний хувьд одоо хүндрэлтэй байгаа асуудал мөн. Тархур зуун өвчсөн ер нь энэ цаашдаа өдөөж хүй тухайн хуулиар энэ асуудлыг цэгцэлж өгөхгүй бол энэ хөдөөж хүн газар сумдууд дор байгаа хөдөөж хүн тасгийн мэрэгчлэлтэй эдгэр дээр яг таны ярьж байгаа асуудал хүндгэж байгаа. За эдгэр маань одоо ТЭЦ-ийн 3 4 дүгээр ангилалд шатлалаар явж байгаа учраас цалин бага учраас энэ дээр орон нутгад бас ажиллаж өг хүмүүс болтдгоо. За тэгээд нөгөө тогтолцооноос хамаарат сумын иргэдийн урал томилгоо явуулдаг учраас мэрэгжлийн хүмүүс томилгохгүй байх гээд нэлээд мэрэгшээлүүд байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөрийн хүрээнд хөдөөж хүн багцуулыг гарган за энэ хүрээндээ бол одоо хөдөөж хүн тухай хөдөөж хүн уулын дээр энэ асуудлыг тусгаад явъя гэдэг байдлаар хөтөлбөр дээр тусгаж оруулж ирсэн байна. За гүшүүд асуулт асууж за цагаан хүү дээр өгч шүү 1 минут. Тэмээ сайтай санал нэг байна. Ялангуяа энэ хөдөө аж ахуйн тасгийн яг одоо энд яригдж байгаа яам дээр яригдж байгаа энэ бодлогыг газар дээрээ хэрэгжүүлэх ёстой хүмүүс маань анхан шатанда байхгүй байгаа учраас энэ малын тарилган тавигддаг хяналт шалгалт гэдээ олон зүйлүүд бас салгардаад байдаг юм аа. Тэгэхээр энэ боловсон хүчний бодлого дээр бүр нэг зоригтойхан арга хэмжээ аваад одоо байгаа тогтолцоон дээр хариуцлахгүй байгааг энэ бас нэлээд сайн арга хэмжээ аваад сайн ажиллаж байгааг нь урамшуулад шинээр орж ирж байгааг нь өшөө сайн одоо бас ажиллах болцоог нь бүрдүүлэх нь одоо зүйтэй байхаа гэж ингэж бодод байна. Тэгээ ногоочдоос бас нэг ирээд байгаа санал бол манайх шин газар нутаг томтой энэ том газар нутгийнхаа хэрэгээр тарихад бол энэ 3 сая 400 мянган хүний хүнсний хэрэгцээг бол одоо 100% хангана. А цаашаа энэ борлуулалтын систем гэдэг зүйлээ бас нэг тодорхой болгохгүй бол баахан хүмүүс ногоо тарьчдаг хадгалдаг энэ хүнс гэдэг чинь бол хэцүү. Одоо бараа шиг хэдэн жил хадгалаад байж болохгүй учраас энэ эхлэхээсээ ахуулаад тарж урхуулгаасаа ахуулаад борлуулалтын систем бүрдэл нь тодорхой байвал өшөө их. За Янгуугийн сад бодлоо хэрхэлж байгаа зүйл. 80. Тэгээ энэ докторийн зөвлөг өргөн барихаас эхлүүлээл яриад байгаа юмтай яг эдрүүтаргийн хэлээд байгаа. Тэр түүхий эдэг анх одоо тарж ургуулхаас эхлүүлээд эсвэл мал аж ахуйн одоо малын бэлчээр дээрээс нь эхлүүлээл яг хэрэглэгчийн сагсанд очиж яг одоо иргэдийн гар дээр очих тэр хүртэл процессыг бүгдийг нь бид нар нэлээ олж харж хооронд уйлдуулах хэрэгтэй. Тийм ч учраас эдийн засгийн хөгжлийн яам энд оролцож бас энэ төслийн хилцүүлэх явцад бас нэлээ саналууд оруулж энэ захим системээр нэгдсэн юм одоо хяналтаа болгоё гэдэг ийм зүйл тавьж байгаа. Ялангуяа энэ агуулах зөөрний асуудал бол чухал байгаа. Бид нар өнөөдөр энэ дээр маш их дутагдж байгаа учраас одоо манай ногоо тарьж байгаа иргэд намар маш их хямдханаар эргүүлээд өгчдөг. Эсвэл одоо тарьж авсан ногоогоо бид нар бүрэн одоо ашиглаж чадахгүй байгаа ийм тохиолдлууд байгаа. Тийм учраас бид нар нэг 55,000 тонн орчин үеийн агуулах барих хэрэгтэй байна гэдээ бас хөрөнгө мөнгийг энд тусгасан. За энээс гадна одоо бид нар энэ байгаа зөөр агуулахуудыг шинчлэх За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.